Эрдэнэ төлөлтөр стандарт банкнд 40,000-д 40 сая долларыг хүү торгул үгээр шилжүүлж, зацуутай тус банктай ямар нэгэн үр маргаангүй болсон байна. За өөрөөр хэлэх юм бол стандарт банкны нөхцөлтэй Эрдэнэ үйлдвэртэй холбогдох арбитрийн хэрэг гадаад талдаа бүрэн шийдэгдэж шаардсныг шатар сайд нь өөр мэдээс юм а. Харин улс хохироод үлдэхгүй тулд Эрдэнэ төлөлтрийн эрсдлийн сангаас гарсан 40 сая долларыг гин буруутай итгээд ирнэ нөхөн төлөвлөхөөр ажиллаж байгаа юм байна. Стандарт банк өөр төлбөрийг шийдэхгүй бол өрийг 3 дахь этгээд зарах хэмжээнд нөхцөл байдал хүндэрсэн байж. Энэ нь олон улсад Монголыг муухан харагдуулж байсан. Хэргийг иргэн сануул Just Group-ийн ерөнхий захирал Батхүү 2009-2010 онд Өмнөд Африкийн Стандарт банктай зээлийн гэрээ байгуулж 2012 он хүртэл хугацаанд хэд хэдэн удаа нэмэлт хийж 160.1 сая доллар авсан. Өөрөө хугацаанд төлөөгүй учраас Стандарт банк 2013 онд олон улсын арбитрийн шүүхэд хандсан. Арбитрийн шүүх 4 удаа хуралдаж Эрдэнэтээс 86.9 сая доллар нэхэмжилсэн. Ингэж Эрдэнэтээс нэхэмжилсэн нь тус үйлдвэр батлан дагчаар оролцсон гэдэг шалтгаан. Асуудал хүндэрэхэд Жастин Батхүү хуурамч гарын үсэг зурж зээл авсан гэж хэлсэн ч олон улсын арбитрийн шүүх нийт 51 сая долларыг төл гэдэг шийдвэрийг 2016 онд гаргасан. Монголын тал Английн дээд шүүхэд давж залтахаар хандсан. Тухайн үед төлбөр төлөх боломж ч байгаагүй. Стандарт банк мөн л Английн дээд шүүхэд хандсан. Ингээд 2018 оны 7-р сард Английн дээд шүүх хуралдаж өмнөх шийдвэрийг бүр илүү чангалж гаргасан байна. Тухайлбал Эрдэнэ үйлдвэрийн Англи болон Уэльсийн нутаг дэвсгэрт байгаа аливаа эд хөрөнгийг гаргахгүй, эд хөрөнгийг захиран зарцуулах, худалдан борлуулах, үнийн дүнг бууруулахгүй зэрэг асуудлыг тусгасан байна. Үйлдвэр өр төлбөрөө төлөхгүй бол бүх гадаа төлбөр тооцоо гүйлгээг зарцаах хүртэл шийдвэр гаргаж байжээ. Гадаадын арбитрийн шийдвэрийг хүлээн зөвшөөрч биелүүлэх Нью-Йоркийн 1958 оны конвенцийн дагуу хүчин төгөлдөр шийдвэрийг манай улс биелүүлэх үүрэгтэй байжээ. Тэр 51-ээс өшөө доошо бууруулах гэж бол нэлээд үздсэн, гэхдээ 40 сая дээр бол тогтож байна. Энэ 40 саяыг нэг яралтай хийх юм бол асуудлыг одоо шийдэхээр байна гэдэг ийм тохиолдолд хүрсэн учраас дараа нь засгийн газраас чиглэл өгсөн энэ асуудлыг одоо яаж шийдэх юм гэдэг дээр бол төрийн өмчийн хорооны бодлого зохицуулалтын газар Эрдэнэ үйлдвэрийн ерөнхий захирал нарт үүрэг өгсөн дариухан шийд. Тэгээ энэ шийдвэрийн дагуу 40 сая ам долларыг бол Эрдэнэ үйлдвэрийн эрсдлийн сангаас гаргаж шилжүүлсэн. За ингээд одоо хүлээж авлаа гэдгийг бол нөгөө тал ингээд ирдсэн хүлээж авлаа. Ингээд асуудал бол шийдэгдлээ гэдгийг бол нөгөө тал одоо бичгээр ирүүлсэн байна. Энэ төлбөрийг хийснээр Эрдэнэ төлбөрийн мөнгөний бодлого, үйлдвэрлэл, санхүүгийн ажиллагаанд ямар нэгэн сөрөг нөлөөлөл үүсгүйгээр бид үйл ажиллагаагаа явуулнаа. Эннээс болж Эрдэнэ төлбөрийн үйл ажиллагаа ямар нэг хэмжээгээр доголдох асуудал байхгүй. Арбитрийн шийдвэрээр тогтоо нэхэмжилсэн дүнг бараг 3 дахин бууруулан зуучлагч компаниар дамжуулж төлж барагдууллаа. За ингээд гадаа талдаа Монголын нэр хүндэд харшлах асуудалгүй болсон ч буруутай этгээдээр 40 сая долларыг нөхөн төлүүлэх ёстой болж байна. Эрдэнэ төлөвлөр хохирлгүй болохын тулд одоо эрүүгийн хэрэг мөрдөн байцаалтын шатнд шалгагдаж шүүх хямж байгаа юм байна. Улсын хурлын чуулганы үдээс хойш хуралдаанаар Монгол Улсын ерөнхийлөгч Баттулгын саналыг буюу Монгол Улсын ерөнхий